сайн гоогатай холбоотойгоор нийгмийн даатгалын шимтгийн нөхөн төлөс хууль хэрэгжилт хатуулж хангалтгүй байгаа юм. Одоо 7.1% биелэлттэй байна гэсэн юм судалгаа байна. Тийм учраас нийгмийн даатгалын шимтгийн нөхөн төлөс хуулийн хугацааг 1 жилээр сунгах асуудлыг энэ байнгын хороо бүлэгдэр одоо ярьж байгаа тусааш томс анхаарах зүйтэй өгс ийм санал бол байна. Хоёр дахь асуудал нь сая ерөнхий сайд бол бас яриад байгаа бич ус дэмжиж байгаа юм. Мэргэжлийн мосоо сургалтын байгууллагуудад суралцж байгаа хүүхдүүдийг бас нэм тоог нэмэгдүүлэх хэрэгтэй. Эртний сургалт сурч байгаа хүүхдүүдийн тоог одоо бас бууруулах зүйтэй дэр гээд. Тэгээд сэтгүүлсүрэн сайдад танаа яамнаас явуулж байгаа бодлого чинь энэ ерөнхий сайд яриад байгаа бодлоготой нийцэхгүй л байгаа юм да. Эртний сургалт эцэж байгаа хүүхдүүдийнхэн босоо хоноо танаахан чинь жилийн жилээс жил бууруулад байх юм. Одоо босоо хоноо 800 хоноо 800 хонооны чинь нэг 50% нь хангасан бол эртний сургалтууд орох болцол хангаад танаахан ингээд томилт төшөөд идэг. Тэгэхээр эн чинь одоо энэ хөдөлмөрийн зах зээлийн бодлоготойгоо уялдахгүй байгаа маа. Энийг цаашдаа таавахын бас хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдтайгаа яаж чад энэ босоо хоноотой холбоотой эсэлдэг ерхий шалгалтын энэ оноотой холбоотой асуудал нэг цааш нь боловсруулах асуудлыг авч үзмээр байна. За 3 дахь асуудал нь хүнс хөдөлмөрийн сайд энэ хатан тэжээлийн дэмжлэг үзүүлэх асуудал мах бэлтгэлийн асуудалтай нийл онцгой анхаармаар байна. Одоо нөгөө 40 мянган тооноор мах бэлтгэлийг нэмэгдүүлнэ гэсэн. Тэгээ одоо ямар компани авах вэ? Яаж авах вэ? Ямар үнээр авах вэ? Аймагт хот байх юм байхгүй юм уу? Манай Өвөрэн аймаг махны үйлдвэртээ тэгээ нөгөө экспорт мах гаргах зөвшөөрөл байхгүй. Зөвшөөрлөлтэй компаниудаа яриалаа чинь тэгээ танаах одоо чанартай чанаргүй мах нийлүүлээд дараах манай хариуцлага манайх үлээхгүй ингээд энэ махны чи экспорт явахгүй нэр минь сайхан сайдаа. Энийг нь тодорхой болгоод биднэрт нь тодорхой ойлголт өгөөд нэг анхаармаар байна. Дараагийн асуудал нь шинэ төв шинэ сумын төв төслийг ирэх жилийн Сүлбаатар сайд болов одоо нэг хэдэн аймагт эхлүүлээд сум болгон хүн ам ихтэй манай Өвөрнгайн Уянга Баталзэн эдрэгэд 7000-аас дээш 9000-аас дээш хүн амтай төв сурган газруудад инженер хийжтэй цэвэр өхрийн байгууллагын болох одоо асуудлыг нь анхаарч одоо өгмөр явах юм аа. Сая бид орон нутгуудад ажилласан орон нутгад ажиллаж байгаа төрийн албан хаагч ялангуяа онцгой байдлын албан хаагч шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагуудын албан хаагч нэг 5 жилд нэг удаагийн тэтгэмж авдаг болох тухай асуудал байнгад ярих. Энийг одоо бас манай шадар сайд, хуульчин сайд эдгээр анхаараа цааштай хуульд нөөцлөх арга нь хэрэв байх боломжгүй байвал одоо бид бас гишүүний хувьд одоо санаачлаад энэ орон нутгад ажиллаж байгаа онцгой байдал шүүхэн шийдвэр гүйцэтгэлийн албан хаагч 5 жил тутамд нэг удаагийн тэтгэмж олгодог асуудлыг бас хуульчлах асуудлыг нь боловсруулах асуудал анхаармаар. Алтар сайд энэ орон нутгад ажиллаж байхад замчтай уулзахлаар энэ зарим ажил мэрэгжил албан тушаалыг хөнгөлтөө нөхцөлд оруулах тухай асуулыг ярих юм аа. Энийг та хөдөлмөрийн нэг хөдөлмөрийн байгууллагын сайтын яриад нэг тэр нөхцөлийн үнэлгээ мөнлгийг нь хийлгээд боломжтой болов уу тэр зарим ажил албан тушаалыг нь хөнгөлтөө нөхцөлд нь оруулах асуудлыг нэг авч үзээч. За дараагийн асуудал энэ 50 бүх сайд нь орон нутгуудад ажиллах манай эрчим хүчнийхэн нэг зүйл байнгх яриад байх юм. Хэд хэдэн сум сахилгааны шугамын засвар хиймээр байна гэдэг асуудал нас хөл яриад байгаа юм. Энийг одоо би танд бичгээр хүргэж та энийг бас нэг судалж үзээд нэг ойр уусаад анхаарч үзээч. Хоёр дахь асуудал нь 35.04 кВт-ийн шугамуудыг модон тулгуур үүдэг одоо солих асуудлуудыг авч үзэх болов уу? Бетонтой бол бетон тулгууртай болох асуудал ярих уу? Цаашдаа яг энэ хэвээр байх юм бол бүгд одоо тэр модон тулгуурч илжилээд илжирээд өмпрөөд цагдлагааны хэвийн үйл ажиллагаа явуулахад одоо үнэхээр одоо хүндрэлтэй байна. Энийг одоо ихэнх одоо сумдууд маш их одоо ярьж байгаа юм. Яндын сайдын орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа аа болоод хээж зөвшөөрөлтөй аж ахуйн байгууллагуудын үйл ажиллагаатай таа бүхэн одоо танилцдığım үг юм уу? Тайлан майлынгийг нь авдгийм юм уу? Энтэй холбоотой нэг орон нутагт хууль нийцэж байгаа юм уу? Нийцэхгүй байгаа юм уу? Гэдэг талаар ойлголтыг мэдээллийг орон нутгийн иргэдэд маш сайн одоо өгжмөр их. Тодорхой манай Өрөнгөө аймагт гэрчлэл одоо Баян өндөр төвөрг гэх мэтчлэн сумдуудад Улуурхан одоо аа лиценз, хэл лиценз одоо олгосон гэдэг асуу саяны орон нутгийн сонгуулиар байхан л одоо бужигна. PR явах юм. Тэгээ энд нь одоо гişүүдэл одоо нэг холбоотой юм шиг мэрэгдэл. Тэгээ бидэн л байхан тайлбар өгөх гээд байхан ажиллах юм. Энийг юмнууд дээр энэ одоо хариуцж байгаа яамд нь мэдээллийг энэ орон нутгийн иргэдэд нь одоо хуульд нийцэж байгаа мөгүй юм уу? Тайлгаа тавьдаг юм гүм үү? Татвар матраа төлдөг юм гүм үү? Гэтэл энэ асуудлыг мэдээл бодтоо мэдээл яамд одоо өгч явах асуудал юм анхаарна. За, хүмүүс жамингийн мөнгөд.
Улсын төсвийн асуудал хилцэж байна. Тэгээд манай салбарын сайдуд ингээд гişүүд ярьж байгаа сонсцоод байж байгаа. Өсөв батлагдсны дараа бол тэгэл